өдөртөө сайн байна уу? Одоо та энэ өдрийн хөтөлбөр дөрөн сар чинь гарч ирсэн энэ Royal Challenge. Тэгээд энэ JMB Arena-гийн скинүүдээ хамтдаа сонирхоод тэгэнгүүтээ Garva, Aris хоёр аккаунт руу нэвтрчихэрэг Rune item-нуудын зөвлөгөө болгож бичлэг оруулна. За, Royal Challenge дээр л хоороо Badgara, Bugch, Amulet Ring. За энэ бүгжнээ болохоор цохилтын 60% шансаар тарагтынхаа дэмэж болон цусын 4% нь хулгайлж авдаг. Тэгээ хулгайлж авчаа тэр нь 10 секунд үргэлжилнэ. Нийтдээ 8 удаа энэ дефектийг одоо 8 өнөөс хулгайлах боломжтой юм байна. Тэгээ энэ дэр нэг анхаарах зүйл нь энэ одоо байгаа цусныхын 4% нь хулгайлж авдаг. Тийм болохоор одоо ингээ багцтай өнөөс хулгайлах гэж юм бол нэг олигтой юм хулгайлж чадахгүй гэсэн үг. Тэр макс HP-ний 4 гэсэн болол ихтэй ч үү. За, амлетэн дээр болохоор амлет сууж байгаа хүн 3 секундын турш хөлтөөс хамгаалттай болно. Тэгээ хэрвээ айлын хүн гээд манай амлет сууж байгааг хөлтөөх гэж оролдох юм бол хай нэг удаа буцааж өөрийг нь хөлтөөдөг. Тэгээ 3 секундын турш хөдөл зөхиж чадахгүй болоод тэгээ артефакт янз бүрийн айтемнууд нь 3 секундээр удаашрах юм байна. За, энэ хар сэлэг нь болохоор хай нэг удаа хар сэлэг тавьдна. Тэгээ хар сэлэг нь 3 секундын турш үргэлжилж ингэж болирдаг. Тэгээ 0.5 секунд өнгөрөх болгонд айлын рандом нэг хүнийхэн тайсны армрын нурч хаяад армргүй болсон хүн нь 80,000 бүр дэмж аваад армор нь физикал армор нь 15% буурх юм байна. Энэ эффект нь 3 удаа итгэвчэж давцаж орох боломжтой гэхээр 35% физик армрын бууруулдаг. Тэгээ тэр тайсан бас хажуугаар нь 120,000 физикал дэмж авдаг юм байна. 5 секундын турш. Тэгээ энэ айтэм 0.5 секунд тутам тэр нийтдээ 6 удаа 6 хүний юу гэх юм аа л да. Armor-ынд булхаад full damage зүйл юм. За, тэгээ transformation гэдэг рүү нэчингүүд хайлын ингээд 3 хүнээр юуг нь хулгайлж авдаг болчихжээ. Armor-ыг хулгайж авах боломжтой бол. За, нэг иймэрхүү skin-үүд дээр болохоор arena болохоор хуучин зарж ирсэн skin-үүдэд зарж гээ. Эндээс нэг чухал хэрэгтэй юм дандаа энэ food after-нууд их чухал байдаг. Тэгээд энэ 99,000 арена ондоор зарж ирсэн скиныг одоо энд ингээд үнгүй шахуу зарж байна. Чи одоо $5 авах боломжтой. Тэгээд Jambi-ийн скин дээр болохоор Jambi-с авах юм гэх юм бол зүгээр энэ Jambi-нууд нь хэрэгтэй Jambi-г авд юм. Тэгээд бусд үед бол бараг авд. Энэ чинь хөлөг онгоцсон сүмстэй юм скинтэй юм байна. Энэ жоох үзмжгүй скин байна. За, нэг иймэрхүү. За, одоо хэдүүлээ шууд Arog аккаунт руу ороод рунуудыг хараад бас ямар ямар айтемтэй тэр айтем жоохон сонирхоо. Хоёр. За, гараар ороод ирлээ. За, нэг Dragon Born-тай юм байна. Dracula, Yol, Egon, Snyder, тэгээд нэг Palamage-тэй. За, шууд Dragon Born-оос эхлэе. Бүх рүүний навцсан байгаа мэн намайг янзлах чаг. За, энэ дээр бол айтман бол зөв биш байна. За, энэ чаху байж болно. Энд бол ямарч маргаан байхгүй. Энэ рүүний тавиад энийг нэж тавиад зэсгэн дээр бүгжин дээр рүүн болохоор энэ аян гойж болно. Аль эсвэл энэ ээж болно. Аянга зүчих юм бол өөрх нь үндсэн чадвар итгэчих болгонд 4 удаа хурдан цохино. Нэг баг. Тэгээд алцчих юм бол нэг сони юм сүнс шиг юм гарч ирээд задлаад өгдөг. Энийг тавьчих юм бол үндсэн чадвар ашиглах болгонд дэмэж нэмнэ. Хүмүүс аль алингаар нь л ашиглаад байт юм л. Аль нь илүү таалагдчих нь. Энэ зэвсгийн рүүнийг бол
Зайшгүй хэрэглэн өөрөө карталт холгон дээр дайсны хоол болоо ойроогоо хүнийг давхар экстра шот хийдэг. Тэгэд энэ засгийн дээрх энэ Джейм слот, Джейм-ийг хөгжүүлчих юм бол дэмэжнийхэн Джейм-ийг хөгжүүлчих юм бол саний цохилт нь улам хүчтэй болно. Карталт нь болохоор нэг билээ болохгүй. За армор сүлийн армор руунийн жоон бодожод бол. За сүнс болдог артефакт энэ сүнс болдог дээр нь кулдауны насаад 14 секундын 10 секунд болгоцсон дээр. За легион дээр болохоор легионы зүсгэн дээр бол энийг тавина. Скин руу надад айнд нэг ингэж тавиад өгчин дээр нь энийг тавиад амлетн дээр харин энэ ээж болох гээд байгаа. Аль эсвэл энэ ажиллах гээд байгаа. Боин энийг нэрэ аксен дээр тавьж нэг үзэж байгаа. Аксен дээр ямар фэктийг нэг хараг гэн үнцэн чадвар ажиллахаараа айлын үнд хараалцчод армарын макс HP-г нь 20% бууруулад 3 секунд өнгөрөх болгонд хараалаас арилах гэж оролддог. Тэгээд тэр оролдлого болгоныхоо 30% шансаар нэг өнөр бас энэ шилжээд 1 секунд станддаг юм байна. Энэ тэгэхээр нэг онц биш юм байна. Тэгээд чи. За акс дээр чинь гоё юмнууд өгдөлээ. Аксин чинь эсгийн үнцэн чадвар ажиллахаараа айгүй том хүрээгээр физикл дэмжицүүлэх гэдэг энэ нэг байж болох юм. Энийг төвчлөх зүгээр гэдэг өөрөө ингээд чулуу уулж чулуучхаас чулуу болохоос хамгаалагддаг 3.5 секунд энэ дөрш. Өөрөө меч физик армор хэсэгдэг. Энийг энэ дээр нь тавьчих. За энийг яг зөв тодорхой айтмд байхгүй болохоор өөр гой танк армор энэ хараадах юм. Энэ яж болох юм бэ? Айлын хүмүүс манаа өнх болгонд өөрөө физик армыг 25% хэсгээд 5 удаа стаклагдж ордог. Тэгээд дуус хугацаа гэж байхгүй. Өөрөө хүүхдлээ физик армор нэмэгдсэн байдалд авч болно. Ингээс ойлж болох юм байна. Өөр гой танк армор гэхээр энэ ч яг жоо негатив эффект үүсгэдэг. Гэхдээ сайгу багаар нөхдөг нэг хэрэг байхгүй. За ер нь бол энийг тавьчих юм арай танк ялах юм байна. Энд дээр ч чонтой байгаа даа тий. Гүр эндээс гадна хүмүүс байгаа мó. Армарын давцсан. Айн нэг ногсон. Эм бэ. За ерөнхийдөө энэ итгэл л байгаа юм байна л да. Энэ нэг хэрэгтэй айт. За танкын дээр юу нэг ингэ солиочээрээ. Тэгээд үүнээ болохоор энийг тавьчихаар Magic болон Physic Armor хэсэг чинь тэгээд ингэ зүучээ. Тууганы дээр бол зайшгүй Transformation хийн. Complete Run дээр нь энэ баагаан савраа тавиад танкч болно. Эсвэл саяны энийг тавьхаар өндөр дамжид үзүүлэх юм да. Гэтэ зэвсгийн үнцэн чадвараараа орох хэвээр 45% шансаар орно. Өөрөө хамгийн удаан цохилттай. Тэрээс жоохон бодож үзэх хэрэгтэй байна. Тэр нь бол баагүй саврын 2 айл нэг нь ойлгочч болно. Хэсгэн дээр нь болохоор энийг тавьчаар өөрх нь тэр сплаш дэмжиж цохиж байгаа нь 3 үржигдэж орох боломжтой болно. Дэмж нь 3 үржигдэж орно. Альс үл яг гой танк руулын улам сайн танк руулын юм бол ингэ тавьчих болно. Тэгэх юм бол 55,000 дэмж өөр дөр авах болгонд 3 хүний цэсийг 25,000-аар нөхчөгдөв. Хамгийн багцтай хүнийхээ цэсийг нөхчөгөн. Ингэж болж байна. За тэгээд инснептер лөө шууд дэмж орчээ. Бензаур явуулдаг. Тэгээд зэвсгийнхээ энэ рүүнийг ичих юм бол бензаур нь олон өнөрөс рүү явна. Армрын бодлохоор энэ алиамант хэрэглэж байгаа юм байна. Энэ айгүй зөв. Алиамантер бол заавал энэ рүүнд баф меж гэдгээ хийнэ. Тэгээд өөрхөн үнцэн чадвар ашиглах болгонд 2 хүний цусын нөхөд хамгийн гол нь 4 секундын турш ах негатив эффект авахаа болдог. Тэр энэ бол энэ хоёр цайшгүй цуг явдаг. Армор руу нөрэн. За бүгдний хувьд ер нь гой гой айтмууд нэг гой болцсон мэт. Энэ байна, энэ байна. Энийг бүр дарагон борон дээрж тавьж болох юм байна. Дөрөнг карткалж юм тий. Дарагон борных нь бүгд ямар ч чам.
энэ ч нэг онц шин байна. Ер нь энэ юуг нь ячмаар юм байна та. Бүгчнүүдийн сонирх тэ. За ингээд ингээд ингээд. Ер нь тийм юм ба шүү. Энэ бүгчөө салгаж аваа дорган бор нолгочоорой. Тэгээ оронд нь болохоор энийг тавьчих болно. Шатаадаг. Тэгээ шатаж байхад инсинераторын дэлбэрэлт илүү хүчтэй ордог болохоор ингэж хоршуулж болно. Энийг бас хэрэгтэй нөгөө дурандаа л гээд амлалт нэхгүй. Энийг луунаас олох хэрэгтэй байна. Тэгээ нэг удаа та дунднаас ашиглах амлалт ихэр юу вэ? Цэнт бол нэхгүй юм харагдахгүй байна. Энэ улнаас хүчтэй амлалт өөр дөрөд эмч хавар хажуудаа хүмүүсийг бүгдийг манаргадаг. Энэ хэрэггүй. Зүгээр үүргэн стандарт хатна жоохон тэмж өчлөдг болохоор энэ ямар ч хэрэг байхгүй. Оронд нь ингээс өлчмөр юм байна. Энэ бүгчэн дээр зайн байж болно. Энэ армарын болохоор сайны энгээр ингээс өлчмөр санагдлаа. Нэг бол далавчтай энэ жил армар тавина. За энийг тавьчмаар юм. Тэр рүүний нас тавьж өгөөд энэ рүүний ингээс тавьж өгөөд амлетн дээр сайны тэр энэ рүүнээ хийгээд тэгээд артефакт, легоны артефакт болохоор хоёр янз хийж болно. Энийг тавьчих юм бол яг цус, айлын хүнийсээ цусыг, хамгийн цустай хүнээс цусыг нь хулгайлж болж байна. Эсвэл энийг тавиад эхний цохилтоо 150, дараагийн хоёр цохилтоо 220 илүү хүчтэй цохиж болж байна. Ер нь гос гоё сонголт. За цаашаага энэ ном барьцсан танк, галатын танк гэж байгаа юм тийм. Нар сар дээр бол зайшгүй өсгөгч нүр нь орж ирнэ. Ном барьц өөр номтой сэтэн үү? А байхгүй мэн. Хөлийн ганц номон дээр энийг тавих юм байна. Тийм бол дөрвөн хүнтэй ирүүл өгөөд 75% шансаар, 70% шансаар өөрхөө дэмжинд 500 болгож ирсэн. Тэр хүний цохилтыг нь 500 болгож хэсэгдэг. Тэндээс хүмүүс нь болтох боломжгүй Canot Miss гэдэг таргет гээд энэ бол энтэйг айгүй гоё болтой. Танк Magic, танк руулдаг ганц арм руун нь нэ, армархан руун. Гаднаас ирсэн дэмжинд 50% шансаар ирж бүү дэмжиг офсордлдог, өөрөө цусыг нөхдөг. Энэ чадвартай, энэ гоё. Тэгээд энэ чинь юм бивчэн тий. Чит болон таг мэж мөртлөө картист үр гих гэдэг л та. Тэр нар сартай артефактыг наваад онд нь арай өөр. Арай өөр эффекттэй хуй. За энэ яж болно. Хүмүүс юм чулуу болгоо. Тэнгүүтээ энэ номон дээр энэ рүүний тавьчих юм бол гоё. А 3 секундын турш сайленцаас юмнь юу? Сайленц тоолохгүй болдог. Тэгээ номон дээр өгчний рүү нэхэр ингэж тавиад зан жоохон хоол байгаа хүмүүсийг станддаг. Энэ хэрэггүй. Энэ дээр юу байхгүй нэ? Скептер төрөл юм байхгүй тэ. Тус нөхдөг энэ зүг байна. Энэ бол энэ дээр ороод ирчихсэн. Зөөр нэг юм болоо. Ингэж тавиад агаан савраа тавиад инсинераторын бүгчин дээр нэг тавиад фүр дэмж хэцүүлчин энэ шиний тавиад айлг стандарч болж байна. Альсвэл даркула дээр тавингуудаа макс HP-га 30% багцтай болсон нь макс HP-г 25 spell power дэмж нь 25-аар хэсгэж болж байна. Ийм сонголт байна. Энэ уулын калтистийн юм дээр гоёдаг айлын хүмүүсийн дэмж нь бууруулдаг болохоор ер нь хүнэн цөөн болохоор тийм 6 өнтэй болохоор бүх рүүнээ гоё шингээж болохгүй байгаа юм байна л та. Тэр чинь за бүрийг часисийн юмнууд хэл зөвхөстэй юм да. За ингээд энэ бол баг хэрэггүй болчихжээ. Баримт нөр нэг эффект зүлт. Энэ гоё шүү дээ. Айлын үнэг фэрддэг. Бүгчэн дээрх амл нөгөө юуныхан руу энэ л болох юм байна та. Абсорд толдөг болоод
Дэдэнд ирэх рүү нь энийг ингэж тавиад тус нөхөд. За ингээд инсинетор болцсон. Эний айх дээр болохоор ингэж тавих юм боллоо. Тарак тавсдах юм бол 110 мянган төсөө нөхдөг. Тэгээ болцсон. Энэ хүний бүгчний рүү нь төчлөн болцчлээ те. Ингээд айлын үнэг стандарч болж байна. Эсвэл энийг тавиар ягаад болоо. Хамгийн бага цэцтэй үнэг апошн дэдэг нь хэрэггүй. Зөвхөн энэ ингээд стандартсан л дээр юм байна та. Зөвхөн хүмүүс нэг иймэрхүү. За та энэ хүний айтемнуудын харыг висп дуддаг байна. Яа висп ч нэг онц биш. Сайн дооч гэсэдэг ор байгаа юм байна. Шилд гаргадаг байгаа юм байна. Энэ метеор аяг устэж гүйдэг. Метеор унагаад. За ерөнхийдөө энэ дундаас ер нь метеоронд ажиг юм байна да. Армор дээр нь өөнтэй гоё юм шүү. Сикрас энэ бүр 5 зүрх бүрхтэй бүр нантаам шүү. Даркула дээр бүр амар гоё юм байна. Даркула хэрэгцтэй тэр цэсныхаа хэмжээгээрээс өөрөө фүр дэмж зүлдэг болохоор. За энэ амлетных энэ ч нэг хоц биш. Өгчнийх нь за энэ дэжгүй. Йоо бүр 5 дожслат шүү. Би энийг бүр хайгаад байгаад олоо гэж. Хитуудаа алхахтай яалаа та. Бүр аргаа бараа 4 дожч 1 карткалтай ашт. Энэ бүр 5 дожтай асан шүү. Амар галгал. За амлетн дээр нь ийм баан байна. Энэ нас байж болно. Ингээд дайлын цэвсгийн ашиглангууд нь тэрийг 75% удаашруулад Даркула ч өөрөнгө бүтэн сэтгэл болчоор өөрхөө 5% шансаар өөр өргөө гимтэж чаад 5% шансаар өөрхөө бүх хэмээг 75% хурдны их боловчтой артефактаас бус димийн. Тэгэхээр бас Мансанова айлтай гой гой айтмнууд тавьчих болно. Тэгэхээр хурд хурд скелээ гэдэг болохоор. Летних нь. За ерөнхийдөө л энэ юм байна да. Инснет рүү энэ гойсон. Тэр нь хаашта энэ армарын Даркула бас болгосон ч болно л доо. Даркула болгочих юм бол энд байгаа энэ малгай шиг рүүнэн инснетер дээр айгууд ажиг юм байвэл. Тэгэх юм бол энэ чинь айлын нэг хүнийг хатаас ирж бүд дэмэж 35% ихсгээд тэр хүний дэмэж нь 30% бууруулдаг. Илүү хурдан алах боломжтой болгодог. Тэгээд босод юмнууд тэр гэх юм бол яг хуу номтой хүн дээр юм. Энэ малгай зөвлөсгтэй ч үү. Тэгээ өөр нэг хэрэгтэй байхгүй. Дракула дээр болохоор ингээд өөр нэг пойс явуулцдаг. Ерхийд бол энэ хоёроо свапчмаар юм байна. Энэ хоёр армор юм. За тэгээд энэ бол гоё үтээ болчихсон. Энийн бүгжийг солино гэдэг нь солингуудаа оронд нь юу тавих уу гэхээр энэ бас байж болно. Цус нөхөр нь бүхээр нь цусаа нөхөн. Энэ бол нэг хүчтэй рингтэй. Энэ л ер нь гоё юм байна да. Энэ нэхийг солиод ичин. Энэ дээр түр байж болох амлетыг олж чадахгүй да. Дурантайлас дээр амлет бодож байгаагүй юм байна. Энэ ингээ болцсон. Чилд авдаг. Шатгаас сэргилд гэж байна. Ээж болох юм. Смал ярдруу баг энд байж болно. Айл хүнийг алах юм бол дэмжилт энэ хэрэгтэй биш. Энэ өөрөө нэг актер хүн олж чадахгүй. Эний бүгжийг солимоор юм байна. Энийгээр солилт юм даа ерөнхийдөө хүмүүс. Өөрөө танкраа зогсож гин. Тэгээд айл хүн амлах юм бол араас нахвуулаад бүр дэмж зүүлнэ. Гэтэ гол нь одоо луунаас авах юмнууд нэх юм л эхлээ авчтай танк армор аваад үгүй бүр тэрнээс өмнө дурандалынхаа энэ амлитик авах хэрэгтэй дөрвөн барьныхаа тэрний дараа авчтай танк армор аваад өөрснөх дутагчиж гачиртай байгаа юм байхгүй нэ. За яг дараа нь болохоор нөгөө барон гээд биеийн том болоод өгдөг тэр танк армор аваад дөрвөн барн дээр тавиад тэг энэ эллүнийг болохоор ийшээ тавьчмаар юм.
Тэгээ ер нь чанаа авч яваад одоо нэг чон гоё яха болцсон. Эн дээр бас өвн хэлдтэй юм аа тавих хэрэгтэй. Зүгээр нь цус нөхтөг бол хэрэггүй. Цусаа нөхөд нэг актер амжилт үзүүлэхгүй. Эн дээр бас байхгүй наа. Өвн хэлтийнх нь гармарс үйлэхгүй юм аа л да. Өвн амжилтдаг ном олцсон гоё байна. Эн дээр станддаг гэж чинь цөхөлтийн 23 уншаас ар станд. Энд ч тестээ бүр орох гэж майлан дөө. Өөрөө амар удаан цөхөн тэгснэ тэрний 23 шанс төр гэд. Тэгснэ орон зүгээр аа юу ээж болно. Энэ нас хэрэггүй. Акс дээрх энэ Португал нэмдэг. Энэ за биш вэ. За зингэр байж хуч нараа л байж. Буруу нэг чулуу болгохдаг титан акс байна. За энэ бол хамгийн гоё сүх. Энэ бодлоор л өөр ойлгохтой сүх баг байхгүй. Аа нэг шилждэг нэг сүх байдаг. Тэр бол нас ихтэйчгүй. За ингээд ингээд. За ингээд л ерөөхдөө болчлаа дөө. Тэгээд системийн хувьд болохоор танк дээр нөө рефлекттэй молж авах хэрэгтэй. Тэгээд мэжүүдтэй болохоор нөө дисарм хийдэг эрд тэттэй мэг болж авах хэрэгтэй. Иймэрхүү л юм та. Энд тууланд баг даркуулга авч аяад сайн юуга зөвлөлдж юм бол калтист оруулчмаар мэ даркуулга хорт гэх юм бол их гоё л шүү. Нэг иймэрхүү. За энэ хинийх ингээ болчлоо рүүнүүд нь. Бүгд ингээ болцсон гэж ойлгож байна. За одоо хэтлээ. Эс гараад Арисин контроре. Ман хэр удаа явчихна. 22 минут. Заас гайгүй шүү. Нэг хүн дээр 22 гэхээр. Над одоо нэг бичлэгний гоё санаа болцсон мөн. Нэг гоё гоё ингээ бичлэг хийсэн гадаад нөхдүүд байна шүү дээ. Тэр бичлэгнээс нь реакшн хийж юм гэж таадаг. Сагаан тайлбарлаад нэг нь гоё гоё эдитэлсэн. Тэг гол санааг нь тавьсан тийм бэлэн бичлэг байх. Зүгээр сайхан реакшн хийгээл линкийг тавьсан багт ер нь асуудал гарахгүй л гэж бодчихно. Адад чамар. Нобис тэр нөө рекорд хийж болохоор энэ төвтөнгөө номеруудад цаад. За Арис аккаунт. Бас 6 өнтэй, Легонтэй. Дорган борно хийж байгаа юм байна. Дорган борно бас явж байгаа юм байна. Ерхидээр нь ерөнхийдөө хийж л яваа хүн л юм байл да. Легон яг хүчтэй гэсэн айтнуудаас эхэлж байгаа юм байна. Ер нь бол энэ зөв шүү. Нэг хоёрын хооронд трейлэн байгаа гэд муу сет хийжсэн дээр шууд хүчтэй айтмын хийцэн дээр Дорган Борн тий. Одоо тэгээд нэмээд инсниатор хийгээд калтест гэдэгтэй жоох хэцүү л тий. Легоног үүсгээд калтест хийгээд тэгээд снэк хийвлэх дэжгүйс Снэкер нас нэг мовс тийшээ та. Одоо энэ даркологийн оронд хүмүүсийн снэкийг ашигладаг болсон. Одоо руунуудын харэ. За энэ танкруулах гэсэн байна. Гоё юу вэ? Эцин яадаг армарлаа. 30% шансаар. Аа нэг удаа 30% баг дэмж авдаг. Автоматар макс спиндийнхээ 25% нөхдөг. Баг цэстэй байгаа хүмүүс автоматар цаа нөхнө гэж байна. Өөрө 400 өнцтэй. Нэг актер өндөр тоо олцсон нөхөлд орж ирэхгүй юм байна. Очтойг өөр наах хэрэгтэй юм да. Таймтаа сэнцгэлүүлж чад. За энэ зөв рүү нэн байна. Энэ гоё байна. Энийн дээр байгаа юм байна. За байж болон цусыг олголоод. Хойшинд гоё шид өтсөн. Энэ дээр нөө динотой цусыг байхгүй юм те. Ер нь межийн цэсгүүдийн нэг сонирх. За меч дээрээс ивентийн хэм байхгүй. Одооноос л ер нь айтэмд цуглуулах гэдэг юм байна. Тэр их олон лайтмлуунаас авах шаардлагатай юм байна та. Аргон борн дээр нь яаж ичээг үүсэж хэрэгтэй. Цэвсгийн нь ол авсан юм байна. За энэ ч яг үнэнгээр бэж болох юм 30. Физикл армор хэсэгдэг. ДМЧ хэсэг. За энэ бэж болно. Энийг дурамтайлаар сорилоод ринг нь болохоор нэг актер зорж аваад байх шаардлага байхгүй. Янз бүрийн өөр юм өвлүүлчихнэ.
Ярис өвч нэг армор цаар рун мун дэр нэг тайлбарлаад байгаа болгодоо. Өөрөө нөгөө айгуу сонирхож юмнуудаа гой судалдаг. Тэгээд зүгээр тайтам одоо удаан тоглож яхалт тоо хэлэлтэй цаг хугацаалж байгаа хэрэгэлсэн байна. За энэ Лигоны хэвд офсоор талаад мэжик дэмж энэ нэг олигтой бишээ хэрэггүй шүү амлет. Амлет нь гой амлет байна. Ингэж тавьчих сайн хөчлөх юм байна. Бас нь хэрэггүй. Энэ чинь хүнээ цэсэн нөхөр бүр дээр шилтэй одоо энэ цус нөхт юм уу? Өөрхөө цусыг хэсэгдэг дээр дээр шилтэй авдаг. Энэ амлет бараг л хэрэггүй байна дүү. Өөр өндөр актер цус нөхч байгаа бараг аллаг. Тэр нэг цус нөхтөг юм дээр энэ амлет дэвлдэж байдаг. Рүүнээ хөтлөхоро энэ ч хэрэггүй хаа авчээ. За позитив фифт онтрасан дээр энэ шинийг ингээд тавьсан. Энэ дээр хутан хийж байгаа. Шишгээ үд ингэж байгаа. Дож критикал хоёрыг хэсэг нь өөр гоё. Тэр яг ер нь ивентийн айтем хөдөлгөлттэй байгаа мэл та 100 левел дээр сая л ер нь бүх рүү нь авсан баг. 2 рүнд туу гэдэг лөө. Энэ рүү нэг аагүй. За энэ ч нэг онц биш. Энэ ч нэг онц биш. Ерөнхийдөө нэг цааг нэг ялгаагүй мэт хэрэглэхэрэггүй шүү. Өнөөд өс юм. За тэгээд трансформашныг энэ дээр тавьсан аа. Айлын хүн хэр өндөр физик мечик армартай вэ? Тэрнгээр нь дэмжлэх гээд байгаа юм байна. Өөр байж болохгүй артефакт байна уу? За жинник энэ дээр тавихаар яглалаа. Чатадаг смал яригаар дэмжлэлдэг. Тийм, damage нь small error-гаар дэмжилтэй нэг юм аних онц шиг байна. 3 үн дээр negative effect тодорхойж байгаа. Аа, тэр хүмүүсийнх нь 3 random уу? Энэ ч гэсэн 3. Damage нь 60. Хэлт 30. Тэр 25. What? Яг юу өрчлөгдөд ойлгохгүй. 3 удаа 3 хүний ингээд 3 хүний цусын нөхөн негатив рендом нэг негатив эффектийг нарилгаад 105,000 цусын нөхөд а энэ өсгөх сүрэнт болохоор толгой эргүүлээд байгаа юм шүү дээ. За 50% дэмж нэмээд 25% цусын хэсэг нь ингээд тавьчихын гоод 50% дэмж 25 а зүгээр team self гэдэг өөрийнхөө негатив эффект контрат гэл болт юм шүү дээ. Тэр хэрэггүй мэнэ. Нэрэл энэ төрөл ах л та. Лог нь төс хэрэгтэй юм байна. Дэр юм намтай нөхөн байгаа. Номон дэр энийг тавьсан гоё юу төсөн байна. Энэ руу нь зөв. Энийг үт ингэж байгаа. Энийг баг ингэч мээрм шүү. Энийг амц биш юм байна. Ингээд тавьчих юм бол мэз эний дэмжийг хамгаалж та рун гуйдээ болохоор зөвхөн физикл дэмжийг 30-35% хамгаалж байгаа байхгүй. Рунтэй болчих юм бол мэж физик бүх дэмжийг хамгаалж байгаа. Тэр энэ тажгүй. Нөгөөх нь болохоор өн дээр ч бас гоё. За ер нь энэ хоёр аль нэг нь аль нь урд үнтэй тэрийг хар. Энэ болохоор зөвхөн өөрхөө дэмж ингээд хадас өчүү дэмж буурчихсан. Тэр энэ дээр зүчих юм бол бүхэн дээр гадаас ирсэн цус нөхөлтийг хэсэж байгаа. Нэг нэмэгч байгаа нь болохоор ирсэн физикл тэмч 25% шанс өөрсдийнхөө цусыг нөхдөг, тэ офсортолдог. Ингичх юм бол смал яриад байгаа бүх межүүд хамгаалттай бол энэ бас нэг гой сонголт нь байна. Бүгчэн дээр нь ингээд тавьсан байна. Энэ ч зүгээр пагцтай хүний цусын нөхөл өөр юм байхгүй л тэ. Өөр хүмүүс дээрээ рүү нэгсэн юм уу? Зарим руу дутагдаад байна. Нэмэлт хүмүүс наа энэ юм. Тэ энийг яагаад? Энтэр ингэдэг. Сэнч нэх гоё ш ба. Би болохоор энэ орбон дээр энийг тавьчих аягүй дуртай. Бас нөхөлтийн хэсгэж өгнө.
Тэнгүүтээ хамгийн гол нь тэр хугацаанд үр дэр ирсэн дэмжид 50% бүх мөц цусаа нөхчин. Хэрэгтэй ч үгүй. Тэн айтамных нь цэвсгийнх нь рүүнийг харай. Энэ дээр чинь зүгээр 3 секунд ортлуулаад байгаа тий. Энэ дээр тавихыг аргагүй. Ном дээр бол цаашгүй орно. Чи сплаш дэмж зүүлж байгаа өөр гой цэвсэг байна уу? Сплаш дэмж. Дэмж хэсэг нь сплаш. Энэ нас дэжгүй шүү дээ. Анх бол хүмүүс ингэж л тоглолт байсан. Тэгээд нөгөө станд гэдэгтэй. Тэгээ оплор авсан юм аашин тий. За яг ансенц. Тий ингээл байж гэдэв. Портал нэж гэн. А энийг солих аргагүй мэт нэрэ. Нийс солих юм бол энэ positive effect онтраад бүгдийнх нь руу налх болцно. Цангийн өрхч өрхч ингээл чи. Энийг ярь чад хатуураа авчихсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр байх нь аргагүй юм байна. Ерөөхдөл яг адилхан өөр юмор өөр брэнд үзчихэж байгаа л буцаал яг өөрх нь хуучин руу л очиод байна л да. Яг бодж удаж байгаа л зөв дээр нь л очисон л байна л да. Би нэг хактер сольж хөлөөчих байхгүй. Энийг хэр ингэж болно. Ингэч юм бол араас хөөрх эффекттэй. Өөр өөхөөрөө лазер явуулаад тэгээ лазер зөгч байгаа дайснууд нь станд болдог. Адан хүмүүслөхөр 1 секундээр халтшгүй болно. Энэс хөрх үр дүнтэй. Тэгээд ирүүнэ. Би над миний болохоор Легон дээрээ өв байж байгаа би нэг чат ч үтгий. Хэлчлээ. За легон дээр болохоор энийг хэвчл зүгээртэй ингээд өндөр дэмж гаргаад хурдлууд дөрөвнийг бол энэ дээр тавьж болно. Гэтэ энэ бас гоё. Арч дээр энэ рүү норч ирэхээр гаднаас огт ингээд дэмж өөр дээр цохиулахаа болчтой 5 секундын турш ер цохилт өөр дээр авахгүй. Энэ бас тэчгүй. Харин энэ дээр юм одоо инглээгээд манай хурдан ячдаггүй бус хүмүүс нь өөхөд өгч юм бол хэрэггүй болчих юм байна. Дэмж гаргалтан дээр л жоо муу олчих гэж байгаа санагдаад байна. Харин ингээд цус нөх гэж оролцсны оронд тэгон дээр ингэж тавиад багцтай болохоор шууд айл руу рефлект хийсэн тэр юм уу? Нэг хүн станцж ирсэн оронд тий арай үрд үнтэй юм уу та? Олон үнтэй юм чөцүүлж байгаа. Арамрын хөдөлгөөр энэ ингээ байж болно. Үрд дэмжгэнэ. Бас үрд дэмжтэй. Ер нь энэ fire mode гэдэг энийг нэг сонирхож байгаа юм. Dodge 55 орхис гээд Dodge-ийнх нь эффектэн дусчихсан гоо Special Arrow хажуу тань руу явлаа бүр дэмжцүүлт юм байна. Түнтэй ангуут Dodge болон Cartcala хэсэгтэй. За яах вэ? Болохгүй бол бүр ингэж хэлэх юм. Лего. Нөгөө юун дээр энэ чинь яг ингэж зүүчих юм бол темен дээр халц танкууд үзэлтэй шүү дээ. Энд тэгэхээр агай гоё дээ. 3 удаа цохиод тэг 3 удаа цохоор цохилт болгоно хараал очоод тэг 100% арм брэнд буулгаад цус нөхөлтийн 85%-аар бууруулцдаг. Тэрс ингэж нэг хийж болно. Айлын такмо камер цусан дохгод юм бол контролч байгаа гэх юм уу. Эндэр ингэж ордуулах юм байна. Энийх дээр ч болохоор төрөний рүүнийг тавьчих гэсэн дээ. Ингэж тавьж болж байна, ингэж тавьж болж байна. Цаварга энэ үүртэнтэй хаад. Энийх дээр тэнгууд арамрын рүүнд гүлтж байгаа юм заах. Номон дээр ингэ тавьчих юм бол тэгчихв. Аднаас ирсэн тийм бүх хүний дэмжийг 20% бууруулчихна. Ансенц тулчих юм бол тэгж 30% болоё өгсчдэг санагдаж байна.
Одоо ерөнхийдөө том сэтгээс чичирж ирсний оронд юу ажиллах юм? Аа, хямтхнаар нь баг төсвөр шууд ринг амлет хоёрыг хийгээд игээ очиж болох юм байна. Шууд нэг снэк хийч юм уу? Снэкэд авчих юм уулаас нэг снэк гаргаж ирээд тэр хүмүүсийн цохилтыг нь бууруулаад авчин. Өөрчө хоёроороо тэгээ цаашдаа орохоор гэх юм бол калтистийн снэк онц биш. Снэтрэ хоёрыгоос тавьчих жол. Ер нь снэтрэ яаж хийж байгаа дүр болгочул ихтэй ч үү. Ячиж хүн амьлуулахын 6 секунд дотор хаачна. Тэгээ яванта ер нь снэтрэ нэмнэ гэхэр чинь энийг снэтрэ болох юм байна. Энэ танк меч болоод энэ төвсгтэй байгаад ингээд positive effect онтраалаа гэж бодоход энэ нөхөрл байх юм байна та. Энийг снэтрэ болгоод энийг калтистаар нь дуусгах юм байна. Ер нь тиймэрхүү. Зүгээр гоц зүсгэнүүд юу байна? Энд байхгүй. Энд байхгүй. Эсрэнг амлаад өөр хөлтэй байхгүй. Артфакт энэ арай. Бас ашиглахаар юм байхгүй маань. За ерөөхдөө ийм юм байна да. Кэрэг ойж өгчүүлж байгаа нь бас нэг сонирхолтой. Ай, портлис гэж авсан шүү дээ. Амар үнэтэй шүү дээ. Би түрүүн нэг хэдийн мэн авах гэж бүгэв. За, эндээс хөгжүүлэлт. Энийг хөгжүүлэх хэрэгтэй. Энэ хоёроо төрүүлээд меч дээрээ тулгахчих хэрэгтэй. Ерөөхдөө бүгдийн жигдгүү хөгжүүлээд байгаа юм. Тэгэхээр жоохон тэмээлтэй нэг фейк пор юм. Ер нь нэг тийчээд нэг тэр фейк повтой холбоотой бичлэг өглөө. Тэрийг тэрэн дээр реакшн хийчи. Ерөнхийдөө бол энэ хоёрыг меж дээр шууд төрүүлээд толгочих хэрэгтэй. Арч дээр болохоор энийг тулгаад тэгээд өөрх нь дэмж гаргалтын хэсгээд танкн дээр болохоор ойнистэй зөв энийг хөгжүүлнэ. Тэгээд энийг бас хөгжүүлэх хэрэгтэй. Сүнснэх хаанч швэжтэй. Хамстра бол бас толгох хэрэгтэй. Нэг иймэрхүү юм байна. За за, ерөнхийдөө болчлоо. Тэгээд хэлхтэн дэс хүмүүст баярлаа. Лайк дараарай. Тэгээд одоо маргаач л өнөөдөр лөө шинэ 7 өдрийн хариу тань айтмаар дахин уулзъя. Баярлалаа.